2012 онд бид ийм зүйлийг хийнэ хэмээн сонгуулийн үеэр иргэдтэйгээ уулзаж байсан бол өнөөдөр бид хийсэн, бүтээсэн, цаашдаа үргэлжлүүлэх болно хэмээн ярьж байсан тухайга их хурлын гишүүн батлан онцоллоо. Хамтдан багаар нь сонхын ач тусыг өнгөрсөн 4 жилд Хонгор нутагт өрнсөн их бүтээн байгуултууд нотолж байна. Иймээс энэ сонгуульд их орончдыг, шудрах хүмүүсийг төрдөө илгээхийг энэ үеэрээ нэр дэвшичэд маань уриалж байсан юм а. Өнөөдөр бид нар дандаа өнгөрсөн цаг дээр бүх зүйлээ өнгөрсөн цаг дээр хийсэн, бүтээсэн гэж ярьж явлаа. 2-3 хүн дамнаж яриад хийсэн зүйлээ ярьж барахгүй байна. Ийм сонгуул би урд нь үзээгүй. Ингээд энэ хийсэн бүтээсэн нийгмийн цааш үргэлжлүүлэхээр дутуу гүзээгээр баг хамт олмоор нь биднийг сонгороо гэж та бүхнээс хичээнгүйлэн хүсье. Ард түмнийхөө төлөө зүтгэх ёстой гэвэл би ард түмнийхээ хайр ишгийг бусдаас илүү хүртсэн учраас та бүхнийхөө төлөө бусдаас илүү зүтгэх өөрөктэй хүн юм аа. Ингээд бид бүхнийг хамтаарман дэмжээрээ та бүхэн бид бүхэнд итгэл үлээлгэх юм бол би мөн Монголынхаа ард түмний итгэлийг хэдэнтэй алдаж байгаагүй шгэ та бүхнийхээ итгэлийг алдахгүй гэдгээ баттайгаар хэлье. Ийм үе байлаа. Сонгогч та бүхнийхээ ярьж байгаа, хэлж байгаа энэ бүхнийг хүлээн авч төр засагтай хүргэж өргөжлүүлэн Баян-Онгор аймгаа хөгжүүлэх ийм сонголтыг манай Баян-Онгорчууд хийнэ гэдэг итгэлтэй байна. Баян-Онгор аймгийн иргэдийн хадгаламжийн хэмжээ 2012 онд 29 тэрбум төгрөг байсан бол энэ жил хадгаламжийн хэмжээ 48 тэрбум төгрөгт хүрсэн амжилттай явж байна. Өндөр настан, балчир үрс, салхилах цэцэрлэг түрээлэнтэй болсон 3 сумыг төвийн эрчим хүчинд холбсон 90 жилийн түүхтэй Баянлэг Буу Цагаан сумдыг шин сум болгон хөгжүүлсэн. Аймгийн нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 3 дахин өссөн гэсэн амжилтаар Баян-Онгор аймгаас сонгогдсон гишүүд ажлаа үнэлүүлсэн юм. Харин ирэх жилүүдэд энэхүү хөгжлийг урагшлуулах уу эсвэл ухраах уу гэдгийг Хонгор нутгийн иргэд 2 хоногийн дараагаар шийдэх гэж байна. Хамтын хүч амжилт уриатагаар Арчлан намын сонгуулийн сурчилгааны хаалт нэжгэнсэн алга ташилт уухан төрлөгөр ийхүү өндөрлөлөө.